Монгол Улсын Засгийн газраас 2022 оны 5 дугаар сарын 4-ний өдөр улсын хурлалд өргөн мэдүүлсэн шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийг хилцгэсэх асуудлыг хууль зүйн байнгын ороо 2022 оны 6 дугаар сарын 15-ний өдрийн хурлаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч зорчих эрхийг хязгаарлах ядаар шийдвэрлсэн ялтны яд эдэлсэн хугацааг тоолохдоо шүүхэн шийдэх тогтоол хүчин төгөлдөр болсон өдрөөс бус ялтан цахим бууж зүгүүлсэн өдрөөс эхэлж тоолох шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагыг төрийн цэргийн байгууллагад хамруулах баримтлах байранд ажиллаж байгаа албан хаагчдын хорих байгууллагын албан хаагчтай адилхан үзэх түүнчлэн шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийг дагаж мөрдөх зүйн тухай хуульд шийдвэр гүйцэтгэгчийн энгийнээр ажилласан хугацааг цэргийн албанд ажилласан хугацаанд тооцох зэрэг зохицуултыг тусган хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт санхүүжилт шаардлагатахгүй гэж хууль санаачлагч үздсэн бөгөөд хуулийн төслийг Дипарламентийн цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Илмөх Баатар зорчих эрх хязгаарлах ядан хэрэгжилт болон 2002-оос 2018 хүртэл энгийнээр ажилласан 101 албан хаагчдаас 10 албан хаагчид цэргийн дотор тогтоох эрх олгож байгаа шалтгааны талаар улсын хурлын гишүүн Б-2 шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагыг төрийн зэргийн байгууллагад хамааруулсаар гарах өөрчлөлт түншин тус байгууллагын цол болох журмын талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Эс Бэмт цогт зорчих эрхийг хязгаарлах ядлаар шийдвэрлсэн ялтны ял шийдвэрлэл яд эдэлсэн хугацаа тоолохдоо шүүхэн шийдэх тогтоол хүчин төгөлдөр болсон өдрөөс бус ялтан цахим бууж зүйлсэн өдрөөс эхэлж тоолох нь ялтны эрх зүйн байдлыг дордуулж байгаа тул хилцүүлгийн явцад анхаарах. Түүнчлэн шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албан хаагчдын нийгмийн байдлыг сайжруулахдаа зөвхөн одоо ажиллаж байгаа албан хаагчдыг хамруулах бус тэтгүст гарсан чөлөөлөгдсөн хүмүүсийн нэгэн адил хамруулах боломжийг илэрхийлэх нь зүйтэй талаар. Улсын хурлын гишүүн Бэ Дэлгэр Сайхан хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд дэмжиж байгаа талаар тус тус санал хэлсэн болно. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын төслүүдийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь 60% нь үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зөвтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол Улсын Батлагдмал тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зэвсэг түвшний тухай хуульд нэмэлт оруулах тухай, цэргийн ядмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон тогтоолын хавсарлалтад нэмэлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэгт дарах хууль зүйн байгуулалтын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлж өгөхийг та бүхнээс хүсье. Зааж хууль санаачлагын ихтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдвол асуулт асуух үүсэх хурлын гишүүд байна. За Бацуур гишүүнээр дасллаа. Ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Бүрүүжийн сайн зэрэг хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн наримчгийн дарга тусгийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга дорж дэрмийн цолмон шүүгэн шийдвэр өрхөх газрын дарга дэлгийн загжуу шүүгэн шийдвэр ерхий газрын дэд дарга Чоож амцын оюун цэцэг шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын дарга ахлах даалгавар гүйцэтгч Цэдэв Содномын очгирл хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын шинжилж дорж хүүгийн сандаг за Нямагийн инх бол гүшүүнээр таслах юм.